Прокурорын байгууллагаас сүүлийн үед хянаж шийдвэрлэсэн хэргийн талаарх мэдээллийг томилог хүргье. Шингэлтэй дүүргийн прокурорын газраас төрсөн дүүгээ хөнөөсөн 18 настай гээд холбогдох хэрэгт эрүүгийн хуулийн 10-1-ийн 2-8 дугаар зүйлд цааснаар яллах дүгнэлтүүлдэж Шингэлтэй дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхэд шилжүүлсэн байна. Сонгон хайрхан дүүргийн прокурорын газраас нэг ховор амтан болох цоохор ирвэсний түүхийн эдэг гэртээ хадгалж байсан иргэн ад холбогдох хэрэгт эрүүгийн хуулийн тусгай ангийн 24-ийн 5 дугаар зүйлийн 2 дахь хэсэгт зааснаар яллах дүгнэлтүүлдэн шүүхээр шийдвэрлүүлжээ. Иргэн ан гэртээ 2 цоохор ирвэсний түүхийн эд болох арьс толгой эрүүний яс зэргийг хадгалж байсан бөгөөд түүнд шүүхээс 3 жилийн хорих ял оногдуулж прокурорын саналын дагуу экологид учирсан 52 сая төгрөгийн хохирол нөхөн төлбөрийг шүүгдэгчээс гаргуулж байгаль орчин уур амьсгалын санд төлөвлөхөөр шийдвэрлэжээ. Говьалтай аймгийн прокурорын газраас Тусын аймгийн сумдын засаг дарга нартай холбоотой хэргийг шүүхээр шийдвэрлүүлжээ. Тусын аймгийн Тонхил сумын засаг даргаар ажиллаж байсан Дэн 2020 оны 5 дугаар сард гэр бүлийн хүчирхийлэл үйлдэж эхнэрээ санаатаа алсан гэмт хэрэгт эрүүгийн хэргийн Тусгай ангийн 11-р зүйлийн 2-1, 2-7, 2-8 дахь хэсэгт зааснаар яллах дүгнэлтүүлдэн аймгийн сум дундын эрүүгийн хэргийн анхан шатны шүүхэд шилжүүлж шийдвэрлүүлжээ. Шүүхээс шүүгдэгчтэйг эхнэрээ онц хэрцгийгээр гэр бүлийн хүчирхийлэл үйлдэж санаатаа алсан гин буруутад тооцож 18 жил хорих ял оногдуулж ялыг хаалттай хорих ангид эдлүүлэхээр шийдвэрлсэн байна. Мөн Тусын аймгийн Халиун сумын засаг даргаар ажиллаж байсан Ан 2020 оны 5 дугаар сард 14 настай охины хүсэл зоригийн эсрэг хүч хэрэглэж хүчээр бэлгийн харьцаанд орсон хэрэгт эрүүгийн хуулийн Тусгай ангийн 12-ийн 1-р зүйлийн 2-ийн 1 дахь хэсэгт зааснаар яллах дүгнэлтүүлдэн аймаг дахь сум дундын эрүүгийн хэргийн анхан шатны шүүхэд шилжүүлж шийдвэрлүүлжээ. Шүүхээс шүүгдэгч аг дээрх гэмт хэргийг үйлцэн гин буруутад тооцож 5 жил хорих ял оногдуулж ялыг хаалттай хорих ангид эдлүүлэхээр шийдвэрлсэн байна.